Манай улсад айлчилж байгаа Япон улсын гадаад хэргийн сайд Хаяши Ёшимаса хүшгийн хүндийн янз хонгоцны буудалд агсан эдийн засгийн чөлөөт бүс дагуулах хотын төлөвлөлтийг анхааралтай сонсч танилцлаа. За дэлхийн том эдийн засгийг байгуулсан Япончууд манай шинэ нис хонгоцны буудлын менежментийг хийж байгаа бол казино байгуулж, ус төрөгчийн цахилгаан станц болох асуудалж яригдсан бололтой. За даруухан хатлаа туйлын ажил хэрэгч Японы гадаад хэргийн сайдын айлчлал энэ өдрүүдэд өрнөж байна. За манай улсын Япон улстай дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой төгөж байгаа. Хоёр улсын хамтын ажиллагаа өргөн хүрээнд дөрөвжин хэлсээр гоёма. За тус улсын гадаад хэргийн сайд Хаяши Ёшимаса манай улсад альчилж цаашаа до хоорондын харилцааг хэрхэн хөгжүүлэх асуудлаар санал солилцлоо. Хоёр гадаад хэргийн гадаад харилцааны сайд нар маань 2022 оноос энэ 2026 оныг хүртэл хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг бид нэр нь бэлтгэж байгаа. Хоёр талаасаа бэлтгэлийг хангаж эхэлсэн. Энэ бэлтгэлийг эрчимжүүлье. Энэ ондоо багтааж энэ онд болох одоо 50 жилийн ан ямар нэгэн чухал одоо үйл явдал тохиох үеэр дунд хугацааны хөтөлбөрөө зарлая. Энэ дунд хугацааны хөтөлбөрийн агуулга бол хоёр талдаа харилцаа ашигтай байх ёстой, агуулга өргөн байх ёстой. Зөвхөн хоёр талын хамтын ажиллагааны хүрээнтэйгүй олон улс бүс нутгийн төвшөнд чигчгсэн хамтын ажиллагаануудыг хамтран ажиллая гэдэг талаар ярилцсан байж байгаа. Өнөөг бол манай эдийн засгийн харилцааг үзэхэд бол одоо хувийн хөвчл хоолндын хамтын ажиллагаа арай тутамгүй байна. Эдийн засгийн харилцаанд ч гэсэн бас одоо цаашд хийх зүйлүүд их байна гэсэн юм зүйл хэрэгтэй л да. Ялангуяа энэ дундаа бол худалдаа. Японы бол өөрөө бол их том худалдаа чухалчилдаг улс. Эдийн засгийн ер нь том одоо хөдөлгөгч хүч нь эдийн засгийн хөгжлийн нэгс бол худаа байдаг. Тэмцээс худалдаагаа Японд ч гэсэн чухалчилдаг. Манай хувьд ч гэсэн Японд бол экспортын бүтээгдэхүүн түүнийг нэмээ илүү одоо гарах юм зорилтууд тавьж байна. Ерөнхийдөө Оюун Эрдэнэ гадаад хэргийн сайд Хаяши Ёшимаса нар стратегийн төвшлийн хүрээнд хоёр улсын найрсаг харилцаа, хамтын ажиллагааг шинэ агуулгаар баяжуулах, Монгол улсын засгийн газраас төвшүүлээд байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд эдийн засгийн тэргүүлэх салбарт хөрөнгө оруулалт татах, ноу-хау, өндөр технологиг нөтгшүүлэх, мөн хөшгийн хүндэд байгуулагдсан засгийн чөлөөт бүс дагуулах хотын төлөвлөлт, хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллах болон харилцан сонирхсон бусад асуудлаар санал солилцоод байгаа юм.